шүү дээ. Коронавирус халдварын цар тахлын нөлөөлөөс эдийн засгийн нөхцөл байдал хүндэрсэн. Одоогийн цаг үед барьцаалн зээлдүүлэх газраас зээл авсан иргэдийн орлогын их хөлсөр болсон. Үйл ажиллагаа хөдөлмөр эрхлэлт нь гамшигаас хамгаалах өндөрчүүлсэн болон бүх нийтийн бэлэн байдлын зэрэгт шилжсэн хугацаанд зогсож, цалин орлого тасалдан зээлийн иргэн төлөх чадваргүй болж, тэдгээрт үрийн дарамт бий болох, зээлдэгчийн барьцааны зүйл өмч хөрөнгийн үн цэнэ буурах, үнгүүдэх зэрэг бодит эрсдэл тулгараад байгаамаа. Тухайлбал улсын хуралд шууд ажлын хариуцсан тайлагнадаг байгууллага болох санхүүгийн зохицуулах хороон өөрийн зохицуулалттай хамаарх банкуу санхүүгийн байгууллага хадгаламж зээлийн оршооны үйл ажиллагаа зээлийн гэрээтэй холбоотой хөрөглөх онцлог хүсэлтийг 2020 оны 11-р сарын 23-ны өдрөөс эхлэн цахимаар болон уцаар хүлээн авч ажиллаж байгаа. За энэ хугацаанд нийт ирж байгаа өргөдөл гомдол хүсэлтийн 37.9%-ийг санхүүгийн зохицуулах хорооны хяналт зохицуулалтаар шууд хамаардгүй буюу барьцаалн зээлдүүлэх газар болон гар утасны аппликейшн ашиглагч зээл олгогч этгээдүүдээс авсан зээлийн хугацааг сунгуулах үнэтэй холбоотой зөвлөгөө тодруулах гомдол зэрэг бол багтж байгаа юм байна. За барьцаалн зээлдүүлэх газрын хувьд үйл ажиллагааны тусгай зөвшөөрөлтөөр эрхлэх аж ахуйн үйл ажиллагааны төрөлд хамаардгүй учраас аймаг дүүргийн үйлдвэр үйлчилгээний хилцтэй гэрээ байгуулж үйл ажиллагаа явуулдаг улсын хэмжээнд нэгдсэн байдлаар тоо мэдээлэл байхгүй. Цагдаагийн газрын мэдээлэлээс харахад тус чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа хуулийн этгээд улсын хэмжээнд 1000 орчим байгаа болов гэсэн мэдээлэлтэй байна. Зээлийн мэдээллийн сан зээлийн мэдээллийн өг түүгээр шалтгаалan нийт хідэн зээлдэгчид ямар хэмжээний зээл олгосон талаарх мэдээлэл бас байхгүй. Зээл авсан иргэн хуулийн этгээдийн статистик тоо бүртгэл зээл авсан хэмжээ хэдийн хэмжээний ерөнхийдөө санхүүжилтийг цацалт гаргаж байгаа талаарх мэдээлэл бол дутуу болно байна. За дээрх байдлаар төрийн хяналт зохицуулалтад нэгдсэн байдлаар хамаардгүйгээр шалтгаалж барьцаалн зээлдүүлэх газрын үйл ажиллагаа, зээлийн гэрээ болон барьцаа хөрөнгийн үнэлгээ худалдан борлуулах харилцаанд баримтлах журам зохицуулт байхгүй барьцаалн зээлдүүлэх газраас олгож байгаа зээлийн үндсэн төлбөр хүү бод харгалзал нэгдсэн биш нэмэгдүүлсэн хүү хэрхэн хэрэглэж байгаас хэн тодорхойгүй бас байна. Барьцаалн зээлдүүлэх газраас авч үз зээлийн иргэн төлөлтийн хугацаа богино. Хүүн зах зээлийн дунджаас хит өндөр байдаг зэргээс улбалан зээлдэгчийн цалин орлого төр тасалдалд түүнд зээлийн дарамт үүсгөөд нөгөө талаас барьцаалн зээлдүүлэх газар тухайн нөхцөлд шууд барьцааны зүйлээр үүргийн гүйцэтгэл хангуулж барьцаалуулсан эд хөрөнгө үнгүүдэх нөхцөл байдал үүсэт амаа. Тиймээс тус хуулийн төслөөр дараах төрлийн харилцааг зохицуулахаар тусгсан байгаа. За үүнд барьцаалн зээлдүүлэх газар болон зээлдэгч хооронд байгуулсан зээлийн гэрээний 2020 оны 12-р сарын 22-ны өдрөөс 2021 оны 7-р сарын 1-ний өдөр хүртэлх хугацаанд хамаарх хүүгийн хэмжээг сарын 3%-аас алтангийн өдрийн тэг бүхэл 2%-аас тус тус хэтрүүлэхгүй тооцох барьцаалн зээлдүүлэх газар болон зээлдэгч хооронд байгуулсан зээлийн гэрээний 2020 оны 12-р сарын 22-ны өдрөөс 2021 оны 7-р сарын 1-ний өдөр хүртэлх хугацаанд бусад нэмэгдүүлсэн хүү шимтгэл хураамж тооцохгүй байх барьцаалн зээлдүүлэх газар болон зээлдэгч хооронд байгуулсан зээлийн гэрээний 2020 оны 17-р сарын 12-ны өдрөөс 21 оны 7-р сарын 1-ний өдөр хүртэлх хугацаанд барьцаа хөрөнгөөр үүргийн гүйцэтгэл хангах арга хэрэглэхийг хориглох хэрэв хэрэгжсэн тохиолдолд зөрчлийн тухай хууль заасны дагуу зөрчилд тооцох барьцаалн зээлдүүлэх газрын үйл ажиллагаатай холбоотойгоор зээлдэгч хэрэглэгчийн эрхийг хамгаалахтай холбоотой шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газраас авч хэрэгжүүлэх арга хэмжээ барьцаалн зээлдүүлэх газрын хэрэгжүүлэх арга хэмжээ үүрэг тус тус болсон болно. Эрхэм гүшүүдээ та бүхэн хилцэн шийдвэрлэж өгнө үү?